За, сайн байцгаана уу? Манай дугуулан нээлттэй хаалганы өдөрлөгт хэрхэн оролцсон талаарх бичлэгийг та бүхэнд бас тайлбартаагаар хүргэж байна. За, сурагчдын одоо эцсийн шатны бүтээлүүд бол харагдаж байна. За, ширээн дээр бол яг явцын одоо бүтээлүүд харагдаж байна. Эхлээд бид нар хар зургаа судална. За, дараа нь өнгөт зургнуудаа судалж эхэлнэ. За, үүний дараагаар бол бид нар зохиомж зургнуудыг хэрхэн зургаа гэдэг талаар судалдаг байж байгаа. За, ингээд яг одоо гаргасан хөтөлбөр төлөвлөгөөнийхөө дагуу сурагчдаа хичээлээ зааж, за, эцсийн одоо тайлант өдөрлөгтөө зориулаад хүүхэд болгон юу сурснаа одоо гаргаж чадамжаа одоо илэрхийлж энэ бүтээлүүдийг зурдаг байж байгаа. За, энэ манай дугуулангийн тайлангууд харагдаж байна. За, энэ шанал урамшууллууд. За, мөн бид нар миний хувьд одоо энэ дугуулан дээр STEAM боловсролыг нэлээдгүй одоо энэ жил бас судалж хүүхдүүдтэй одоо туршилтын одоо нэг хичээлийг зааж үзсэн байж байгаа. За, энэ нэлээдгүй одоо сонирхолтой байсан. За, энэ сурагчдын одоо чадвар бол нэлээдгүй сайжирсан гэж үзэж байгаа. Энэ нь одоо сурагчдын энэ эцсийн тайланд бүтээл дээр бол харагдаж байна. За, ингээд манай дугууланд танилцсан, баярлалаа. Урлаг бол дэлхийд дахны хэл.